Eco Rights Company албан ёсны эрхтэйгээр Mobicom Корпорац, Голомт банк хамтран үзүүлж байна. Годог бодол эсвэл гонжоо бичака. Сайн байцгаана уу, эрхэм үзэгчид ээ, сайн байцгаана уу, залуучууд аа. 3 сая инээд нэвтрүүлэг эхлэхэд бэлэн боллоо. Бид энэ тайзан дээр гарч ирсэн хүн болгонд 3 сая төгрөгийг өгнө. Инээд өөрийн гэсэн үнэлгээтэй болсон. Өнөөдрийн Монгол банкны ханшаар инээд 3 сая төгрөг байгаа. Бид энэхүү тогтвортой байдлыг хангах болно. Яг бидний өмнө харагдаж байгаа энэхүү алтан сейфэн дотор мөнгө байгаа. Бид яг банк шиг ажиллана. Мэдээж банкнд теллерүүд хэрэгтэй. Манай хоёр теллер одоо тун удахгүй гарч ирнэ. Мэдээж банкны теллерүүд бол царайлаг, гойлог, хамаг сайхан хүүхнүүд байж байдаг. Манай теллерүүд хичнээн тийм биш ч гэсэн мөнгө өгж байгаа хүнд бүх хүн сайхан харагдана. Ингээд тайзнаа хоёр теллерээ өрье. Жүжигчин Баттөмөр. Яа! Жүжигчин Баярмагнаа. Яг манай хоёр жүжигчин өнөөдөр өөрийнхөө суудал дээр суугаад тайзан дээр гарч ирэх оролцогч тэр хоёрыг хэрвээ инээлгэж чадах юм бол энэхүү сейфнээс мөнгө аваад гэртээ харих болно. Та хоёртоо маш их баярлалаа. Та хоёрыг суудалдаа суухыг хүсэж байна. За, баярлалаа. Баярлалаа. За. Инээд муутай хүмүүстээ инээ да. Та бүхэн анзаарсан бол манай хоёр харваас мөнгөтэй хүмүүс шиг юм царайтай. Угаасаа ч мөнгөтэй. Уг нь адилхан юм шүү дээ. Бас яг харагдаж байгаа нь тийм байгаа та. 3 сая инээд тун удахгүй эхлэх гэж байна. Дүрмээ та бүхэндээ товчхон танилцуулъя. Хамгийн эхний минутанд хоёр жүжигчний маань инээлгэх юм бол 100 мянган төгрөг авах болно. Та хэрвээ 100 мянган төгрөгөө бооцоонд тавиад дараагийн шат руу орох юм бол хоёрдугаар шатанд хоёр жүжигчнийг инээлгэсэн тохиолдолд 300 мянга, гуравдугаар шатанд 500 мянга, дөрөвдүгээр шатанд сая төгрөг, тавдугаар шатанд сая төгрөгөө дэнчин тавиад хоёр жүжигчний маань мушилцуулах төдийд л 3 сая төгрөгийг аваад гэртээ харих боломжтой. Бүх хүмүүст энэхүү тайз нээлттэй байх болно. Энэ бол 3 сая инээд шоу нэвтрүүлэг. Энэ бол миний ажлын байр. Бүх зүйл хосоор байгаа. Хоёр жүжигчин, хоёр товчлуур. Хоёр товчлуурыг би та бүхэнд тайлбарласан. Ногоон товчлуурыг дарснаар 60 секунд явж эхэлнэ. 60 секундын дотор хоёр жүжигчдийн маань мушилцуулсан тохиолдолд би улаан товчлуурыг дарна. Улаан товчлуур бол оролцогчийн хувьд маш гайхалтай товчлуур. Яагаад гэвэл тэр мөнгө авах боломжийг олгож байна гэсэн үг. Тэгэхээр бүгдээрээ шоугаа эхлүүлцгээе. Төв аймгаас оролцож байгаа Жаминдорж. За, сайн уу хөөрхөн өө. Сайн сайн. Манай Facebook-ийн найз, би чам руу хүсэлтийн болсон авсан байна лээ. Авсан уу? Аа, авсан юм уу? Яа, үнэхээр одоо аваагүй юм уу? Авсан байх уу? Авсан байх. За, тийм байгаа, тийм. Чи хэдэн настай вэ? 27 настай. 20. 27 настай. А, та үзег үү? Facebook-ийн од хүнтэй юу яриад байгаа юм бэ? Үгүй, би бас нэг харж байсан санагдаад байна. Тий, нэг кино театр матарт яадаг гэдэг тий. Тийм үү шүү дээ. Өө, чи юм уу? YouTube тавьсан кино театрууд оочирлож байгаа ингээ орж Тий, тий. Жамка, тэгэхээр яг минут явж эхлэхээр энэ хоёр хүнийг инээлгэж чи мөнгөтэй болох боломжтой. За. Жамка маань минут явахаар инээлгэ. Минут явахаар уу? За. Жамка, бэлэн үү? За, бэлэн. За, тэгвэл цаг явлаа. За, би нэг 8 дугаар ангид байхдаа таквондогоор хичээлдэг гэсэн жил хичээсэн. Тэгээд намайг улсын аваргад явах уу гэсэн байхгүй. Тэгээд ял гэсэн. Тэгээд улсын аваргад яваа жин дээр зогссон чинь жин дээр зогссон хас 20 гэсэн байхгүй. Гасах 20. Хэддүгээр анги дээ? Одоогоос бараг юу вэ? 10 гаруй жилийн өмнө үү? 16 настай байсан. Одоо чи хэдэн хэлтий? Одоо 35 байна. Гасах уу нэмэх үү? За, үргэлжлүүлэх үү? За, тэгье. Тэгээд хасах 20 дээр зогссон. Энэ чинь юу гэсэн үг вэ гэсэн чинь хамгийн доод хэмжээ гэсэн баг.. Зүгээр. Жанка, чиний хувьд 300 мянган төгрөг ямар ч асуудал алга. Яг энэ хичээрээ өргөжлүүлэх үү? Тийм үү? 300 мянган төгрөг байна. А одоо чи хэрвээ хүсэх юм бол 500 мянган төгрөгийн төлөө өргөжлүүлж байгаа. Яриагаа ярихаа дуусгая та тий. За. Яриагаа дуусгая. За, ингээд Үгүй, дараагийнхаа одоо юугаар явах ч байгаа зүгээр. Шууд яриагаа дуусаагүй байх чи нэг гэдэг чи. За. За, тэгвэл та нар чи инээгээд байлаа гэж шүү дээ. За, одоо 500 мянган төгрөгийн төлөө Жавка цаг явлаа. Хасах 20 байсан. Тэгээ яасан гэсэн чинь за тэгээ энэ би өөрөөсөө юу сайн мэдэхгүй л дээ тэгээ. Тэгээ тэвчээр дээр гарсан чинь өөдөөс бахан 6 настангууд гараад. Чи 8 дугаар. Зүгээр л чи яг 10 секундэд, яг 30 секундэд 500 мянган төгрөг хийчихсэн. Одоогоор рекорд эвдсэн явж байна. Би өөрөө инээгээд байна. Би тэр бодохоор ирээд ирээд ирээд. Хөөрхий. Би тий. Чи тэгээд 8 дугаар ангийн хүүхд, 6 дугаар ангийн хүүхдүүдийг хэвэх зодно өстэй. Санаа манаас аймар аваа шүү дээ. За, ингээд яг одоо 500 мянган төгрөг байна. Чи хоёрхан шат авах юм бол 3 сая төгрөгтэй гэртээ харих чинь үргэлжлүүлэх үү? За, үргэлжлүүлье та. За. Яриагаа дуусгая да. Тэгээ нөгөө 6 нас гарч ирээд зүгээр гүйж ирээд зүгээр шүлүүлээд өөртөө чэжээрээ ингээд ороод идэх юм билээ. Тэгээд үзээлээс хамгийн сүүлд нь алт дээр гарч ирмээгүй. Нөгөө чи нүдсээр байгаад. Тэгээ гараад ирсэн нөгөө нь тэнгууд нь шүүгч ингээд урдуур заасан байхгүй. Тэнгүүд нь шууд гүйж очивол ганцхан цохио нөгөө хүүхд унаад өгсөн. Тэгээ босчроод уйлаад нөгөө шартан хүүхэд чинь уйлаа. Тэгэхгүй байх та 8 дугаар ангийн хүүхэд 6 настай хүүхдийг зодохоос нөгөөс нь уйлахгүй байх тийм. Өө, чи одоо наад сэдвээ жоохон ингэж байж байгаа. Одоо жоохон өөр сэдвээр эхлэе. Наад чи эхний юм Яг инээ яг гэдэг нөө. Барь инээд дуусаагүй байх чинь үргэлжлүүлж гээд эндээс ингээд цаашаа яах вэ гэж хөөгөөд байх юм. Тэгээ чи айлын эрхний алах жоохон хүүхд зодоод байгаа чи. Ээж аав нь тэгж байна. Хачин болж байгаа. Хачин бол. Энэ ямар хөөрхий юм бэ? Би чамайг зодуулаад мөнгөн медаль авсан юм болов уу гэж бодож илээ. За, ингээд чи 1 сая төгрөгийг халаасалцсан байж байна. Одоо ганцхан шат авахад 3 сая төгрөгтэй гэртээ харина. Яриа ч уулын дуусаагүй л дээ. Өөр сэдвээс эхэлье. Би дуусгаад хэлтэй. Тэр чи ахиад Минут чинь дуусчвал яах юм бэ? Одоо нэг хэдхэн мөр л байгаа. Чи зүгээр л хэдэн мөрөөр хэдэн сая төгрөгтэй болж байна. Харж байгаа байх та бүхэн. За, ингээд Жавка цаг явах уу? За. Тэгээ аймар шартай хүүхэд байсан л да тэр хүүхэд. Тэгээ уйлсан чигээр намайг хөөгөөд би бүр тойр зугтаад тэгсээр хагаад бүр ингэж чинь тойроо зугтаад байгаа би зогсож чаддаггүй нөө чи уйлаад арай. Яг ингэж тэгсэн чинь тэгсээр хагаад мөнгөн медаль авсан. Өө, санаа манайг бас яг явсан байгаа. Яа. Зүгээр яг 27 настай хүний санаагаар чи яг 3 сая төгрөгтэй болчлоо шүү. Би яг ийм байдлаар 7 түүх бэлдсэн. Даанч нэг дээр л очлоо. Үгүй, чи зүгээр нэг бах би бас зүгээр хүсэж л да. Хамгийн түр бас долоон түүхээс бас нэгийг зүгээр үнэгүй. Аа за. Бид бүхэнд өгөөд ард 5 сая гэж байхгүй тий. Байхгүй, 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 байхгүй. За. За. Чи зүгээр нэг бас нэг ганц минутын бас хөөрхөн тийм нэг яагаад өгөөч төхөө. Тэгээ яг хүүхэд гэж хардаг байсан. Одоо бол шал өөр л дөө. Одоо анаа гэж хардаг байсан. Таксид суухгүй юу? Таксид явахгүй юу? Нэг хүн гар өрхөн сууцсан гэсэн чи нөгөө согтож шаа согтож байсан байхгүй. Нэг ах нэг тэгээ таксинд явсан чинь нөгөө ах чинь амьдрал ярьж байна өө гэртээ очтлоо. Зүгээр ах нь ингэсэн миний дөө тэрийг хайрла, энийг хайрла гэж зүгээр. Тэгээ гэрийн гадаа буусан чинь миний дүү ааваа хайрлаж явдаг юм шүү гэж тэгж байна. Тэгсэн чинь за ахаа л гэсэн чинь чи бол яг эмэгтэй хүн мэдэхгүй те гэж. Та юм одоо нэг юм. Одоо яг тэр эмэгтэй хүн шиг хардаг болчиход байгаа юм аа. Хэзээ ах болох юм бол мэдэхгүй. Найз охинтой юу? Байхгүй. тэргээр яах вэ? За одоо 3 сая төгрөгийн нөхийг хүсэж байна. Баярлалаа. За, баярлалаа. Болж байна. 3 сая төгрөг авах ийм амархан. Нэвтрүүлгийн ивент тэтгэгч Mobicom хүлээлтээс илүүг. За, ингээд тайзнаа дараагийн оролцогчийг угтан авцгаая. Буяндэлгэр. За, сайн байна уу хөө? Сайн байна уу? Өө, ёстой харсан хүн багч нэ. Танд юм уу? Монгол дээрээ таньж байгаа хөө. Тийм үү? Тийм, од штэ. Хөө яа би танд кинонд тоглодог мөн мэт нэ жүжигчин. Мөн мэт. Ла ла ла. Биш. Юу тоглос яасан юм болоо гэ. Бүр ингээд А би тэгэхээр Өвөрхангай аймагаас Төгрөг сумаас ирсэн юм тий? Тэгэхээр таньдаг хүн юм болов уу, ах дүү хамаатан садан юм болов уу гэж бодлоо. За. За. Хошин урлагийн нэг төрөл болох пародийн элэглэлийн төрлөөр оролцох гэж байгаа. Тэгээ ерөнхийдөө энэгээрээ дагнаад 5 үе явна гэдэг. Оо явна. 3 саяыг бараг авах юм байна доо. Тэг аваад яв заяа. За, ингээд Тоглолтоор очих нэг хонь гаргаад өгөөрэй заяа. Ямар аймар өөрсдийн эрх ашиг юм яваа явчих. За, ямар ч цаг явлаа. Та бүхэн цаг явцсан юм уу? Сайрхах юм данж биш дээ. Санжигнадам бурал дээр хүнд би хайртай. Намрын уулнаа Магнагийн инээхийг сонсоорой. Ёстой гоё. Намайг инээлгэхийг үзэх гэж анхаа минь чи утластаарай. Намрын уулнаа Магнагийн инээхийг сонсоорой. Яадаг гоё тийм гоё ёстой гоё гэдэг үг ард байгаа. Тийм гоё инээ тийм үү? Буянаа, чи яг одоо 100 мянган төгрөг халаасалжаа зогсож байна. 100 мянган төгрөгөө дэнчин тавиад 300 мянган төгрөгийн дараагийн 1 минут руу ороход бэлэн байна уу? Бэлэн байна. За, тэгвэл За, байж байгаарай. Чи яг бэлтгэлээ явж бэлэн болохоор за цаг явъя гэж хэлээрэй. За, ингээд Оросын айлын олон ангит кино, цэргийн сургууль киноны нэг хэсгээс бүгдээрээ үзэцгээе. Тэгээ энэ дээр болохоор манай нөгөө Перпичко нөхөр маань нэг дотор хувцсны лангуун дээрээс худалдаа хийж байгаагаар гардаг байгаа. За, тэгээ эхэлцгээе. Цаг явлаа. Сайн байна уу? Сайн уу хөө? Та юу хайж байна? Оо, юу бандаж байгаа юу? А? Гоо юу энэ дүрсийг чинь нөгөө бандаж мөн үү л гэж. Үгүй тэр чинь нэг үг штэ. Тэгвэл наадахнаас чи хоёрыг авъя. Ямар орзмаар? Оо, новш гэж. Би нөгөө орзмаарыг мэдэхгүй л дээ, нөгөө юу гутлын орзмаар нь л 36 л доо. Яа энэ? Яа, татаачны арзмаар ярьж байсан чинь гутлын арзмаар болохоор үнэхээр инээдтэй байлаа. Баяр хүргэе амжилт. За. За, 300 мянган төгрөг төвөггүйхэн авлаа. За, 500 мянган төгрөгийн төлөө өрсөлдөх 1 минутыг надаас аваад нэвтрүүлгийг үргэлжлүүлэх эсвэл бол 300 мянган төгрөг аваад гэртээ харих уу? Хангалттай биш үү? Эсвэл цаашаа гоё юм байгаа юм уу? За. Би бол асуудалгүй, чи хоёр үеийг давчихсан учраас дараагийн үедээ ороорсой гэж хүсэж байна. Үзэгчид бас юу гэж бодож байгааг сонсъё. Зарим нь ингэж доргиож байгаад хүнийг мөнгөгүй гаргаад байгаа шүү дээ. За, үзээд болтъё дөө. За, амжилт хүсье. За, цаг. За, байж байгаа. За, тэгээд та бүхнийхээ өмнө мэргэжлийн сумаа бүхийн 69 дахь аварга Асаа Ширүү Давагдорж аваргыгаа урьж байна. За, цаг явлаа. Тэнгэр тэтгэцэн миний Монголын хэмэрлэгээр том та бүхэн минь сайхан аварж гин үү? Арай энийг гэдэг юм савж унаад байх юм. Үгүй үнэхээр инээдтэй адилхан байгаад байна. Нээрээ юу? Дахиад үзүүлдэ би яг сайн цаашаа үргэлжлүүлэлтэй гоё байж тээ. За. Малгайгүй явчих уу? За, өсч. Тэгэхээр аварга нь хоёр дүүгээ инээлгэх гээд үзэж байна даа. Тэгээд ер нь бол биш тий. Энэ хүн амьдрал штэ. Хүний амьдрал штэ. Тиймээс хүн инээлгэнэ гэдэг чинь улаан байхгүй. Чи яаж энэ хүртэл нь явуулж хийж бэлдэж байгаа юм л да. За. Энэ байгаа чи яа. 500 мянган төгрөг. Яг асаа бараг алаан байхгүй юу гэдэг юм. Тэгээ араас нь 80 өгөөл яа тэгсэн бол. Гоё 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 гоё. За ёстой гайхалтай сайхан явж байна. За. А 500 мянган төгрөг. За одоо сая төгрөгийн төлөө дараагийн шат руу орно үстэй тий. За. За Оръё. За амжилт. цаг явлаа. Та бүхнийхээ өмнө Дагмадын сасраа мургайг урьж байна. Холын бүдгэн цагийн хоньны нэхэн өдөг чин хорвоод югшүтдэг багж эзнээс надасоо. Оторва тэнгэр шүтдэггүй. Одон гараг шүтдэггүй. Нудан чав тавилангүй шүтдэг нэг бол би бурхан чөтгөрийг ч шүтдэггүй. Би эмэгтэй хүнийг шүтдэг юм. Би эх хүнийг шүтдэг юм. Би чигээр шүтдэг юм аа. Өөр би юуг шүтэх юм бэ? За. Сайхан оролцлоо. Тэгээд хоёр ахтайгаа селфи хийчихлээ. Сая төгрөг. Юу лээ гэж бодож би. Сая төгрөг. Ямар нэг секунд байгаад байдаг. Ямар аймар хурдан Яаж байгаа бол дуусч байгаа юм болов уу? Ямар цайрцсан юм бэ гэ. Бас секундэд дамжуул 6 даруулах гэдэг байгаа чадваа. Секундэд дамжуул 6 даруулгаад Бууж өгөө тийшээ алгасан уу эсвэл чиний яг үзүүлбэрийн чинь нэг хэсэг юм уу? Аль аль. Яг жинхнээсээ алгасан юм шиг сая. За яавал чи сая төгрөг хармаацсан 3 сая төгрөгийн төлөө үзэх үү эсвэл бол сая төгрөг аваад гэртээ харих уу? За. За. Аа манай оролцсноос бас мөнгөнд нь бас таталтаа тэр аваад тэр л гэл. Аль дэмжиж өгье бүгдээрээ. За ингэж яагаад хүүхдийг мөнгөгүй гаргачихваа та нар хөөе. Энд хүрээд үзүүлбэрээ түр завсарлая. Аа. Дараа олон олон тайзан дээр та бүхэнтэй уулзах байхаа гэж найдаж байна. Маш их баярлалаа. Баяр хүргэе. Энэ бол таны шийд. За. Баяр хүргэе. 3 сая инээд сая төгрөгийн болцыг хангаж сая төгрөгийг авах эзэнтэй боллоо. Энэ бол Өвөрхангай аймгийн Төгрөг сумаас оролцож байгаа Буяндэлгэр. Годон бодол эсвэл гонжоо пижака. Энгийн хөшөөж хожоод. Лизинг өгөх эсвэл найзынхаа үнийг энгийн Оо мөнгө ав. Баяр баяр багнаа. Хэн илүү биш чин илүү хэнийг би хэлэхүү нүдийн зураас олго энэ боломж олго голон 3 саяын Амжилт хүсье. Нутаг руугаа сайн яваарай. Амны фигүрээрээ үстэй би гүжээрээ хөлөг үнсарыг болж өгвөл энэ. Нэвтрүүлгийн ивээн тэтгэгч Голомт банк. Нэвтрүүлгийн ивээн тэтгэгч Mobicom хүлээлтээс илүүг. Ингээд дараагийн оролцогч бол Бямбахүү. За сайн нөхөө. За. За өөрийгөө сайхан танилцуулаач гоо. Бямбахүү гэдэг. Тэ. Тэгэл болоо доо. Оо за. Цэцэгнээс ургасан. Тий, цэцэгнээс ургасан. Аа за. За биднийг яаж инээлгэх гэж байна? Энэ зургнууд байгаа. За зургнууд солигдоно. За тэгэл зурган дээр гарч байгаа бүхнийг л хийх гэж хичээнэ те. Вау. Гайхалтай сонсогч юм. Би харамсалтай зургийг харж чадахгүй ч гэсэн урдаас чи хараад инээх хоёр хүнийг хараа сууж байгаа. Чамд амжилт хүсье. Бямбахүү. За. За манайхаан дэмжиж өгөөрэй намайг. Яг одоо би цагаа явуулахад тохиромжтой юу? За тэгье. Цаг явуулаа Бямбахүү. Би яагаад нохойны зураг авчирсан гэх юм бол Магна ахыгаа нохой байсан бол нэг иймэрхүү нохой байсан болов уу гэж бодож байна. Гуц чадахаа больчихсон. А би Бата ахыгаа нохой байсан бол нэг иймэрхүү нохой гэсэн болов уу гэж бодож. Томгон нохой үрээд ирэх юм бол Тэгээ бүр дийлхий болоод ирэх юм бол нэг иймэрхүү. За жинхэнэ ходож манхар бол нэг иймэрхүү янзтай байдаг. За энэс бол яа. Инээмсэглэл тодорлоо. Магна ах дээр. Баярлалаа. Яг л нэг хөдөө гिचэх нэг нохой гуцчаадаг ш тий. Бямбахүү хэлээгүй чи бас нэг тайзан дээр гарч ирээд хуцаж идэг шиг гэдэг шиг. Өстө гуцаж өгч байна чи. Ёстой гуцд юм даа. Гуцсан юм даа. Тэгэхдээ сайхан гуцал чамд 100 мянган төгрөг авчирлаа. Чи одоо намайг яаж хийж байгаа чи? Чамайг болохоор ямар муухай байштай хийвэ тий. Би өстө мангар аймхай нохой боллоо те. Ав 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 гэж яваад. За үргэлжлүүлэх үү? Ай ай. 100 мянган хангалттай биш те. За. 300 мянган төгрөгийн төлөө Бямбахүү үргэлжлүүлэх гэж байна. Цаг явлаа. Бямбахүү дахиад гуцах уу? Үгүй, А гуцахгүй юм байна. За энэ бол тарвага. За нэг тарвага нэг иймэрхүү янзыг тарвагны царайг би гаргая гэж бодож байна. Бүгд наашаа хараарай. Хаа. Хаа. Би яг нөгөө тарвагыг харчихсан ингээд яг ингээд ваа гэл хүн жочоож инээлэгдэг ямар балиар таагчтай юм. Бас арга байна те. Гурван бүлэгт багадаа нохойд хуриулж исэн тарга нартай аймар адилхан харагдлаа. Толгоон дээр нь гიშгэж байгаа л Тэгээд сүүлнээс нь татахад тэгэл нор гээл явдаг да хөрх юм. Хууль бус ангийн тухай яриа олжлоо. Тэр үе чөлөөтэй байсан юм аа. Тэгээ би нохоогоор бариулдаг хүүхэд байсан л да. Нохойд хариуцлага тооцохоор одоо нохойны нас дууссан байх. Бямбахүүд бол цаг байгаа. Чи үргэлжлүүлж 500 мянган төгрөгийн төлөө үзэх үү? Эсвэл бол 300 мянган төгрөг аваад гэртээ харих уу? За одоо цагаан сар болох гээд бас мөнгө хэрэгтэй байгаа шүү тий. 500 мянга ч аваа гарчих уу, үргэлжлүүлэх үү яах вэ? За үргэлжлүүлье. За ингээд 500 мянган төгрөгийн төлөө тоглолт Бямбахүүгийн хувьд эхэллээ. Цаг. За хип хоп инструментал тавиарай. За би оросоор, францаар, хятадаар, англиар өглөнө. За манайхан дэмжиж өгье. Яу. Я приятно каскучим. Привет. Самочувствие, ла привет, самочувствие, привет, лава привет, энэгэчтэй, привет, лав. Эко привет, тоска, печенья, са привет, лакачускими, эко привет, тоска, печенья, лакачи привет, са печенья, приятно папа дисо, саматушха, это мэ мэ тофува тошхэ тэмэ ум. Энэхгүй мө саматушха төв эга төфхома эга тэвдишхаттама софома тэмэ эфмо эга ташхмо 你的成果你的孙子一个包啊，你的孙子你的孙子哇，我的心包啊。 Яа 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 яа. Загнасаар байгаа л инээлэг шүү дээ. Яг өстэй. Би нөгөө хөгжмөн чангын хувьд үг нь Чи одоо Бямбахүү ямар ч хөгжимгүүгээр яг саяхаа гурван улсын хэлээр бид нартай ярь даа. Здравствуйте. Нега привет, ласкачу меня. Давай есть привет. Значит, приятно. Как с чем мне как ку ку приятно. Хятадаар хятад дээр чи энийг гэсэн. Гят дээр нар мэддэг юм яриад. Гят нь ойлгоогүй аймар инээдэмтэй юм ярьсан та сая. Харин тийм шүлэг мүлэг яваад. Шүлэг мүлэг яваад айгүй гоё үнэн үгтэй юм яриа. Тэгэл аваад уначихлаа яа. Одоо бол чи 500 мянган төгрөг яг бэлэн халаасан чинь байгаа. Чи хэрвээ өсөх юм бол ар талын цэф онгоогоо 500 мянган төгрөгийг аваад гэртээ харих боломжтой. Эсвэл сая төгрөгийн төлөө үргэлжлүүлэх боломж байна. За үргэлжлүүлье. Уг нь нэг ууц аваад тавгийн боом аваад гэртээ харивал уг нь. Хангалттай тий. За өөрөө л мэд. <laughs> Би бол чамд итгэлтэй байна. Чи ямар ч төвөггүйгээр гурван шатыг давчихсан. Тэгэхээр дөрөв дэх шаттай бэлэн гэж бодож байгаа бол би цаг явууллаа. За амжилт. За. За ингээд та бүхэндээ дэлхийн мэдээг хүргэж байна. Оросын мэдээ. Здравствуйте. Нега привет, таска причине, это привет, лока скучимне, лака привет, сочунева. Авчих юм бол 3 сая авчих юм бол iPhone X авах гээд байгаа. Привет, лака мне, это привет, ласка чине, это мравгатус. Одоо Франц мэдээ. Саматушха там, аватом, аматушха там, фам, оготышха бэм авчих юм бол аймар хэрэгтэй байгаа шүү. Фаматоф очих юм бол ээжтэй ууцтай харин аваа тум, ага тийш, ага тум. За үргэлжлүүлье. За, Цэрэн бол Яла яла гинэ. Йоо, яг цэм нүдэнд харагддаг байж тээ. Ой Цэрэн бол тэр ам бариагүй зөө. Яла яла. Я. Бэмхөө. Чи яг дөрвөн үеийн турш зөвхөн Цэрэн болдыг ярихад хангалттай 3 сая төгрөгтэй ярихаар байна. Болор цомд орчмоор ямар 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 ёо ёо гэдэг байсан. Нэр би сая яг цэбо ярьж байгаа юм шиг санагдлаа сая. Би ямар санда ам барьчих үү яана. Би хөгжим явж байгаа дээр донг нэ. Яла яла гэх. Би чадахгүй яла яла гинэ. Би болохоор инээдтэй тэгдэг нэ. Яла яла гинэ. За би Бямбо цэб рүүгээ жоох ойртохгүй л болохгүй. За Бямбо чамд 1 сая төгрөг байна. Чи дөрвөн үеийг ямар ч асуудалгүйгээр давлаа. Одоо манай нэвтрүүлгийн нэр болох 3 сая төгрөг. Чи яг одоо 3 сая төгрөгийн төлөө үзэхэд бэлэн байна уу? Бэлэн байна. Цаг явлаа. За үргэлжлүүлэн шууд цэб байгаа ярья. Яла яла гинэ. Үхлээс бусдыг үзээ юу та нар? Үхрийн хорч ногдоолож үзсэн үү? Аа? Та нарыг бодох юм бол цастай ууланд цустай хөлөө чирээд залсангийн муухайд зузаан уяа нэвт ялгуулчхаад би та нарыг. Баярлалаа. Баярлалаа. Та яг одоо манай нэвтрүүлгийг үзэж байгаад яг ийм л амархан та гэртээ зүгээр сууж байгаад гэрийнхнийхээ найзуудынхаа инээдэгдэг болоод инээд бол өөрийн үн ханштай. Яг одоо ард байгаа сейфнээс 3 сая төгрөгийг аваад Бямбахүү харих гэж байна. Нэвтрүүлгийн ивент тэтгэгч Mobicom хүлээлтээс илүүг. 3 саяны шоу амжилттай үргэлжилж байна. Дараагийн тайзнаа гарах оролцогч бол Сүхбаатар. За сайн байцгаана уу. Намайг Сүхбаатар гэдэг. За сайхан нөгөө. Сайхан. За аль нутаг вэ? Өөрийгөө сайхан дэлгэрэнгүй танилцуулаач. Архангай аймаг. Яагаад вэ? Зүгээр өмнө оролцсоныг ард инээж инээж орж. За. Намайг Архангай биш. Намайг Сүхбаатар гэдэг. Сүхбат тавагтай Сүхбаатар гэдэг. Тэгээ Архангай аймагт төрж өссөн. Тэгээ 2011 онд Улаанбаатарт орж ирсэн. Карманаас гараа. Бид анхны шоуны контент. За Ам ам нийтээ айлгүй юм байсан. Ам амраа дараал яа яа. Анхны контент гинэ. Мөнгө авал ер нь тэр мөнгөө яах вэ? Би ярьж байна над руу. Мөнгө авлаа. Мөнгө авал. Мөнгө авал их мөнгө авах юм бол дүүдээ чихний аппарат авч өгнө. Тэгээд Чихний аппарат. Бага мөнгө авах юм бол тэгэл анкетан дээр нөгөө нэг яах гэж ийшээ оролцсон бэ гэж асуусан чинь хэрэгтэй штэ хе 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 гэж. Чи ихтэй яг одоо биш минут явж эхлэхээр инээлгэх юм бол мөнгөтэй болно шүү. Харин Тийм сонирхолтой. Өөртөө тохиолдож ирсэн хотод орж ирээд тохиолдож ирсэн юм бол одоо ярих гэдэг. За. За бэлэн үү? А Бэлэн үү? Минутаа хаана харах вэ? Яг урдаас чи харж байгаа дэлгэцэн дээр гарна. Аа за. Гэхдээ минут харах хэрэггүй те. Чи өөрийнхөө юмыг л сандарна. Зүгээр л яв. За, цаг явлаа. За, би Архангай аймгаас 11 онд орж ирээд оюутан болоод орж ирээд аав ээж маа 200 мянган төгрөг өгөөд миний хүү наран тул ороод өөрөө хувцаслаа гээл. Тэгэл 200 мянган төгрөг аваад наран тул ороод төө баахан пүүз аваад тэгэл яг гарах гаа явж байсан чинь нэг ах нэг цэнхэр өнгөтэй 46 эрзмээр том пүүз барьсан. Миний дөө чам таарах юм байж тэгээ. Өмсөө утсан чинь томдоод ахын жоохон томдоод байж тэгээ гэсэн чинь үгүй ахын дөө урд нь зүгээр жоохон юм аль хоёулыг нь өмсөөд үз гэсэн чинь ядж байгаа цэнхэр өмд өмсөө явж байсан. Тэгсэн пүү над өмдөө ч аймаар зогсож штэ гээд тэгээд аваад өмсөөд. Яасан бэ? За, тэгээд үргэлжлүүлээд ярих уу? Одоо юу? Одоо юу гэж. Чи 100 мянган төгрөг байна. Чи 100 мянган төгрөгөө 300 мянган төгрөгийн төлөө үргэлжлүүлж тэн чинь тавиад дараагийн 1 минутыг сонгож авах уу? За. Наадахаа үргэлжлүүлээд наа чи бүр цаашаа инээдтэй юм уу? Тий, байгаа. Тий, байгаа гэнэ. Чи яг цаг яваагүй байхад аймаар аимшигтай сайхан инээлгэж чинь цаг яваад эхлэхээр би битгий бариарай. За. За, бэлэн үү? Бэлэн. За, би чамайг инээлгэн чадна гэдэгт итгэлтэй байна. Цаг явлаа. За, тэгээд нөгөө гутлаа аваад өмсөөд ингээд явсан чинь оюутан шинэ ангийнханд орж ирээд ингээд яасан чинь андаа чи ямар том хөлтэй юм бэ гэд тэгсэн бантсандаа том таарч байгаа мөн наа чи гэсэн яг таардаг штэ өгшөө гээд тэгээ ерөөс ангидаа гутлаа тайлдаггүй. Тэгээд нөгөө гутлаа ахиад наран тулаас нэг хувцас аваад хослол аваад ингээд явж байсан. Ахиад нэг эгч дээр очиад хослол авсан чинь эгчэндээ яг таарч штэ гээд жоохон дадаачихгүй ингээд тэгсэн чинь гүү штэ эгчэндээ наа чи ерөөсөө тийм байх одоо зөндөө хүүхдүүд энэ гослыг авч байгаа. Чи жоохон гараа ингээд өмсдөө гэд. Тэгээ ингээ өмссөн чи тэр таарч байгаа үстэй гээд тэгээд ингэсэн чи дадаагаад штэ эгч нөгөө гарт гэсэн чи ахиад ингээд өмсдөө гэд тэгээд энэ чи. Тэгээд Чи зүгээр яг юм зардаг хүмүүсийн тухай тэдний хамгийн том золиос болсон биш үү те? Манай худалдагч нар чинь бас алан шүү. Нөгөө нэг манай эхнэр төрөх гээд төрсний дараа нөгөө сүү оруулах гээд нөгөө нэг юу гэдэг лээ? Нөгөө нэг хоньны гүзээ буцалгаж өгөхөөр сүү ордог штэ. Тэгэл би чинь анхны хүүхд төрөлт байсан. За, мэдэхгүй худалдагч нар очиад за ингээд эхнэр ингээд сүү оруулах гэсэн юм аа гүзээ иддэг гэнэ гэл тэгсэн чинь өө дорхноо сүү оруулна штэ гэл тэглээ. Тэгээ би бодохдоо нэг за өсрөөл нэг хил гүзээ багт болно гэж бодохгүй гэсэн чинь хүү юу ярьж байгаа Батаа минь 10 хилээс наашгүй штэ. Надад бүр 15 хил гүзээ шахаад бүр би мэдэхгүй нөгөө тэр барьж ол гэртээ буцалгаад бүр тэгсэн чинь манай их савж унаа дээр бас манай худалдагч нар нэр бас гоё байгаа шүү те. Саяны энэ үз ингээд дадаагаад тахт таарад нь шүү дээ. Зүтгүүлээд юмаа зарчих гээд үзээд нь шүү дээ те. Тэгээ авцсан шүү дээ. Авцсан уу? Тааруулаад тэгэл. Тэгээд 2 3 өмсөөл тэгэл. Тэрийг өмсөө ороод ирэхгүй. За, одоо чамд 300 мянган төгрөг байна. Сүхбаатараа. 300 мянган төгрөг байна. За, энийгээ дэнчин тавиад 500 мянган төгрөгийн төлөө үзэх үү? Үзье, үзье. Үзье, үзье, үзье. Зэрэгтэй. За, тэгвэл цаг явлаа. За, тэгээд нэг олон хүмүүс намайг дуулж чаддаггүй гэдэг. Гэхдээ нэг дуу дуулчихъя. Тэгээд нэг дээхний дуу хөөш тамд ингээд тэгээд нөгөө нэг багш нар бас яаж чаддаггүй миний хоолойг өнгийг тодорхойлж чаддаггүй. Тэгээд нэг дуу дуулъя. За. Хөөш тамд. Эргийн цаагуур орлоо дамдин, эрхий хуруугаараа дайлнаа дамдин, хүүш дамдин, хүүш дамдин, хүүш дамдин, хүүш дамдин, толгойн цаагуур торолзоно дамдин, толгойнхоо зүрийг өсөө дамдин. Ийм хоолой хэн тодорхойлох юм бэ? Одоо надаас солгоо дуулж гэн гэж хэлэх үү? Аян яваад байгаа юм. Аян яваа аялаад байгаа юм тэгсэр нэ тэ. Хөө тэгэхдээ айгуу тийм нэг төвшний тэ өсөхгүй. Юу яац? За, ямар ч мэдэхгүй байж байгаад 500 мянган төгрөгтэй болчлоо. Одоо сая төгрөгийн төлөө 500 мянган төгрөгөө ар талын сейфнээс аваад гэртээ харих уу? Эсвэл 1 сая төгрөгийн төлөө үзэх үү? За. За, үзэгчид бол цааш нь явуулах гээд байна. 3 сая төгрөг өгчихгөө л энэ үзэгчид маань бол. Тийм ээ? Яваад үзэх юм уу? Өөрөө мэд. Одоо юу? За одоо Онигоо л ярина. За Онигоо. Тий. За тэгээд энийг тэр Онигоо чи инээлгэж байвал болж байна. Яг бас нэг ахиад за яг вэ. За Сандраад байгаа нэг өөргөндөө. Яг уу. Хэнээс асууж байгаа? Надаас асууж байгаа юм уу? За. Харин нэ гэж. Хүн ер нь би бас орохдоо зүгээр нэг 500 мянган төгрөг авчий гээл бодож орж ирсэн, яг сэтгэл дүүрчтэй. Тэгээ цаашаа явах зориг алга уу? Зориг байна л даа. За явчих уу? За өөрөө. За. За явчих. За хүүхдийн мөнгө үрчвэ. Түрүү нэг 100 мянган заас үрээ хийсэн шүү. За. За хамгийн хэцүү шат руу орж ирж байна. Цаг явлаа. Онигоо ярьчих. Нэг суманд нэг ганцхан алт биш ээ, хоёр шүдэн унтсан ингээд нэг хүн нэлээд удаж л те. Тэгсэн чинь болохоо байгаад нэг алтан шүд хийдэгч. Тэгээ тэрийгээ гэртээ сууж байгаад нэлээд хүн амьтанд гайхууламар санагдаад алтан шүдээ гайхууламар санагдаад нэг гуанзанд ороод шүдээ яралзуулаад ямар ямар хоол байна дээ гэсэн чинь урдаас нөгөө гуанзныхан зөөх чинь дүүрэн алтан шүдтэй тэгсэн нь урдаас нь янз бүрийн хоол байна дээ гэсэн чинь урдаас нь эцсэндээ будуу уйдаа гэсэн. Зүгээр яг энэ мэддэг Онигоог чи яг ярьсан өөрөө аймар инээдтэй байлаа шүү. Яг үнэхээр Царайнд нь тохироод байх юм дээ ингээд өөрөө. За баяр хүргэе. За 1 сая төгрөг. За одоо чи 1 сая төгрөгөө дэнчин тавиа 3 сая төгрөгийн нэвтрүүлгийн яг нэр болсон ялагчийн төлөө үзэж болно. Эсвэл 1 сая төгрөгөө аваад гэртээ харьж болно. За одоо харин сайхан болъё доо. Одоо сайхан болъё доо. Бодож ирснээс бүр ахиад нэг том аваа ирслээ. Тэгээд одоо болох байх. Бүр ахиад нэг үзчихэж болдгоо. Царэрэрэ. Царэрэрэ. Хүүхдийн мөнгө үрч байж. За яг би бол юу гэж бодож байна гэхээр чи яг сая өөрийнхөө царайгаар нэлээд явах хүртлээ явцсан байх гэж бодож байна. Зарим хүмүүс яг хаана очиж зогсохоо мэдэхгүй гэртээ мөнгөгүй буцаж байгаа. Тийм учраас би чамайг 1 сая төгрөгөө аваад явъя гэдэг шийдвэрдээ үнэн зогсож байгаа бол 1 сая төгрөгөө яг ар талын сейфнээс аваад одоо явж болно. Тэгээ. Том. За. Баярлалаа. Сүхбаатар гэхдээ чаас нэг юм асууя. Мөнгө хойж амархан байгаа үстэй. Мөнгө хойж амархан байгаа үстэй. Инээд хүнийг эмчилдгээс гадна эерэг бас найрсаг болгодог. Хэн нэгнээс та мөнгө зээлж байгаа бол эхлээд заавал инээлгээрэй. Хэрвээ тэгээд ч боломж олдохгүй бол манай тайз та бүхэнд нээлттэй гэдгийг хэлмээр байна. Нэвтрүүлгийн ивээн тэтгэгч Mobicom хүлээлтээс ч илүү. 3 сая шоу нэвтрүүлгийн дараагийн дугаар дээр эргэн уулзцгаая. Сая хусаад Өмдөд тусаад 3 саяыг хусаад гар..